Өнөр болгох гишүүний бид боорлож болохгүй. Энэ бол улс төрийн асуудал биш. Үнэн, энэ техникийн асуудал. Та нар өнгөрсөн 4 жил хөрсөх ерөнхий сайд байхад, Даваасрын гишүүн эрчим хүчний сайд байхад утаагүй Улаанбаатар болгосон. Ганц ард түмэн одоо аваа хөрсөн энэ төвчнээсээ бууж болохгүй. Буцаж эргэж хургаж болохгүй. Өнөөдөр түүхийн өрс рүүгээ буцаж орох гэдэг энэ явдал дээр та нар техникийн шийдэл нь 1.3 сая Улаанбаатарт амьдарч байгаа ард иргэдийн уу шиг эрүүл мэндийг золиослуулж энэ асуудлыг шийдье гэж байна шүү дээ. Энэ дээр бол инженер техникийн шинжээчдийн дүгнэлт гарах хэрэгтэй байхгүй юу? Улс төрийн биш, хууль эрх зүйн биш. Яг энэ эрчим хүчний экспертүүдийн дүгнэлт гарах хэрэгтэй энэ дээр. Тэгжээж энэ асуудлыг ярих хэрэгтэй. Хоёрдугаарт Улаанбаатарын гишүүд энэ дээр онцгой анхаарах. Хаа байсан холын тэр аймгийн гишүүд энэ дээр санаад үн чинь үндсэн хуулиар олгогдсон эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг бид хуулийн биелүүлдэг болохоос биш. Энэ чинь хууль өөрөө үндсэн хууль гүйцчихээд хөл ургаад хэрэгжүүлэхгүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол шинжээчийн дүгнэлт заавал гарах ёстой. Улс төрийн асуудал биш, үнэн. Энэ бол яг техникийн асуудал. Тэгэхээр үндсэн хуульд байгаа энэ эрхийг Улаанбаатарчууд болон бусад Монголын ард иргэдэд идэлүүлэхийн төлөө зүтгэж байгаа энэ санаачлагыг бол дэмжих ёстой. Ийм байр суурьтай байгаагаа би илэрхийлье. Асуулт бол. Энд байгаа орны асуулт энэ техник экспертийн дүгнэлтэнд гарсан юм уу? Энэ техник экспертийн ажлын хэсэг нь 50 баг сайд хариулах уу? Наран чим овшинч. Ажлын хэсгээс экспертийн дүгнэлт гарсан. За, Чожил сүрэн сайд хариул. Түлж. За, Гамбатар гишүүний асуултанд хариулъя. Гамбатар гишүүн энэ хуулийн төслийг боловсруулах шатанд олон нийтийн хэлцүүлгээ 3 хэлсэн. Мэргэжлийн манай эрчим хүчний явны мэргэжлийн салбарынхан бүгд санаа бодлоо тусгасан. Энэ хууль энэ 3 бодлогын хууль хэрэгжснээр Улаанбаатар хотын утааг бүрэн арилгах чадахгүй. Одоо байгаагаас нь 2-3 дахин буулгах тухай ярьж байгаа. За, Улаанбаатар хотын зүгээр иргэдийн төлж байгаа шахмал төлчний талаар яриад явах шиг боллоо. Одоо бол мэдлэнгээр хийж байгаа. Дэгдэмхийн 22 та байгаа. Одоо бид нар эрчим хүчний яамнаас засгийн газарт нэг тогтоолын дэвшил оруулах гэж байна. Энэ одоо хагас коксоор хий гэж. Тэгшин тохиолдолд дэгдэмхий 12% бууна. Тоосон цэр нь 370 орчим байснаа 86 орчим болж буухаар бүх техникийн туршилтуудыг хийцсэн байгаа. Энэ хоёр асуудал тусдаа асуудал. А тээц 3, тээц 4, тээц 2-оддоо бол бид нар баг нуурын үршиг төлж байгаа. Ойрын жилүүд бол төлөхөөс ондоо арахгүй. Гэхдээ энэ зоохнуудын бүрэн шатлалтын хэмжээг нэмэгдүүлэх шүүлтүр фильтр тавих ажлыг бол үргэлжлүүлээд хийж байгаа асуудал. Өнөр улс гишүүд хоёр асуудлыг хооронд нь холж яриад байгаа. Улаанбаатарын гишүүд бол ойлгож байгаа. За, гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.